Сайн мэцгааны үзэгчдээ та бүхэн өнөөдрийн мэндийг хүргэе. Англи хэлний орчуулгын гүнзгий шатны 8 дугаар хичээлийг эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн хичээлээр бид өмнөх хичээлүүдээр үзэж байсан байц гишүүн өгүүлбэрийн холбоосуудыг өргөжлүүлэн үзэж, эдгээр холбоосуудаа орсон орчуулгыг хамтдаа эзэх болно. Та бүхэн хичээлдээ идэвхтэй оролцоорой. Ингээд хичээлээ байц гишүүн өгүүлбэрийн as soon as, once, за тэгмэгц, ингэмэгц гэсэн утгатай холбоосыг өгүүлбэрт оруулан уншъя. Цаг нь яаж гарч ирж байгааг маш сайн анзаараарай. As soon as Sarah comes home, I will leave to work because I'm already late. Once Sarah comes home, I will leave to work because I'm already late. За энэ өгүүлбэрийг орчуулах юм бол би хоцорч байгаа тул Сара гэртээ ирмэгцэн ажилдаа явнаа. За мөн би хоцорч байгаа тул Сара гэртээ ирсэн даруйд ажилдаа явна гэж орчуулж болох нэ. Тэгэхээр энэ холбоосыг бид нэр тэгмэгц, ингэмэгц, мөн тэгсэн даруйд, тэгэнгүүт гэж орчуулж болох нэ. За одоо бүгдээ гарч ирж байгаа өгүүлбэрүүдийг as once гэсэн холбоосоор холбож өгсөрсөн нийлмэл өгүүлбэр болгоё. За нэгдүгээр өгүүлбэр. The other passengers will get on the bus. Бусад зорчигчид автобусанд сууна гэж байна. Then we will leave. Тэгсний дараа бид нар явцгаанаа. За as soon as once гэсэн холбоосоор холбож хэлээрэй. Хоёр дахь өгүүлбэр. The singer finished her song. Дуучин дуугаа дуусгасан. The audience immediately burst into applause. Үзэгчид нижгэнсэн алга ташив. Хавар дахь өгүүлбэр. Susan will come from work. Susan ажлаас ирнэ. Then тэгээд we will leave for the theater. Бид нэр театр руу явцгаана. Дөрөвдүгээр өгүүлбэр. My friend walked into the room. Найз маань өрөөнд орж ирсэн. I immediately knew that something was wrong. Тэр даруйд би ямар нэгэн зүйл буруу байгааг мэдсэн. Тавдугаар өгүүлбэр. Martha saw the fire. Марта түмрийг харсан. She immediately called the fire department. Тэр даруй тэр гал команд дууцсан. За ингээд эдгээр өгүүлбэрүүдэд холбож өгсөн бол одоо хариуг харцгаая. Нэгдүгээр өгүүлбэрийг харцгаая. The other passengers will get on the bus, then we will leave. За тэгэнгүүт тэгнэ гэсэн хэлбэрээр бид нар as soon as the other passengers get on the bus, we will leave гэж хэлж болох нэ. Тэгэхээр гол өгүүлбэр нь we will leave буюу бид нар явцгаана. Хизээ явах вэ гэвэл as soon as the other passengers get on the bus буюу бусад зорчигчид автобусанд суумагц бид нар явцгаанаа. За үүний утгыг өөрчлөхгүйгээр бид нар once гэсэн холбоосоор хэлвэл once the other passengers get on the bus, we will leave. За гол өгүүлбэр гишүүн өгүүлбэрийнхаа байрыг солиод we will leave once the other passengers get on the bus гэж хэлж болох нь. За хоёр дахь өгүүлбэрийн хариу харцгаая. The singer finished her song, the audience immediately burst into applause. Холбоосоор холбож хэлэх юм бол as soon as or once the singer finished her song, the audience burst into applause. The audience burst into applause as soon as or once the singer finished her song. Хоёр өгүүлбэрийн утга ижил байна.
дуучин дууга дуусмагц. Үзэгчд нэгэнт л алга ташваа. За 3 дугаар өгүүлбэрийг харцгаая. Susan will come from work. Then we will leave for the theater. За холбож хэлэх юм бол as soon as эсвэл once Susan comes from work, we will leave for the theater. За гол өгүүлбэр гишүүн өгүүлбэрийн байрыг солиод we will leave for the theater as soon as or once Susan comes from work. За орчуулгын бол хоёулаа адилхан хэлбэрээр орчуулагдана. Susan ажлаасаа ирмэгцэн бид нэр театр руу явцгаанаа. 4-р өгүүлбэрийн жишээ. My friend walked into the room. I immediately knew that something was wrong. За холбоосоор холбож хэлэх юм бол бид нэр immediately буюу тэр даруй гэсэн дайвар үгийг хасаад хэлнэ. За яг тэгэхээр утга давхцах байна. As soon as эсвэл once my friend walked into the room, I knew that something was wrong. За гол өгүүлбэр гишүүн өгүүлбэрийнхаа байрыг солиод I knew that something was wrong as soon as or once my friend walked into the room. За үнийг орчуулах юм бол найз маань өрөөнд орж ирэнгүүт эвсэн даруйд ямар нэгэн зүйл буруу байгааг би мэдсэн гэсэн өгүүлбэр байна. За 5 дахь өгүүлбэрийн хариу харцгаая. Martha saw the fire. Марта түнрийг харсан. She immediately called the fire department. Тэр даруй гал команд дууцаа. Тэгэхээр immediately гэсэн үгийг хасаад бид нэр as soon as once гэсэн холбоосыг оруулж ирж болно. As soon as эсвэл once Martha saw the fire, she called the fire department. За гол өгүүлбэр гишүүн өгүүлбэрийн байрыг солиод Martha called the fire department as soon as or once she saw the fire. За орчуулах юм бол яг нэг хэлбэрээр орчуулагдана. Марта галыг түймрийг хармагцаа гал команд дууцаа. За бид нэр сая as soon as гэсэн холбоосыг харсан бол одоо бүгдээрээ жэчэ байвал гэсэн утгатай as long as, so long as гэсэн холбоосыг өгүүлбэртэй орчуулцгаая. I will never speak to him as long as I live. Тэгэхээр цаг заасан өгүүлбэр нь as long as I live. Амьд яваа насандаа тэгж байх та гэсэн санаагаар орж ирж байна. За энэ өгүүлбэрийг орчуулах юм бол би амьд яваа насандаа түүнтэй огт ярихгүй, түүнтэй хизээж ярихгүй гэсэн утгаар хэлж байна. За as long as-ыг бид нэр so long as гэд яг утга хижил хэлж болно. I will never speak to him so long as I live. Утга хижил тийм ээ. За энэ холбоос нь мөн нөхцөл зааж болно. За нөхцөл буюу тэгэх юм бол ингэх юм бол. За энэ үедээ цагийн утгаа алддаг байгаа. За өгүүлбэрийг харцгаая. You can take my car as long as or so long as you drive carefully. За боломжтой машин барина гэвэл чи миний машиныг унаж болно гэд нөхцөл заагаад өгсөн байна тийм ээ. За if гэсэн хэлбэртэй нэлээд төстэй орж ирж байна энэ утгаараа. Нөхцөл заасан хэлбэрээр дараагийн өгүүлбэрийг харъя. You are welcome to stay with me as long as so long as you come alone. За энэ өгүүлбэрийг орчуулах юм бол чи ганцаараа ирэх юм бол манайд байж олноо гэд нөхцөл заасан байна. За тэгэхээр өнөөдрийн үздсэн as long as, so long as гэсэн холбоосыг орсон өгүүлбэрүүдийг орчуулцгаая. Эдгээр өгүүлбэр нь Harry Potter номны хэсгээс авсан байгаа. Ингээд эхний өгүүлбэр He would be able to read as long as he liked, as long as it took to find out who Flamel was. За англи өгүүлбэрийг дахин харцгаая. He would be able to read as long as he liked, as long as it took to find out who Flamel was. За as long as гэсэн холбоосондоо гол анхаарал хандуулаад өгүүлбэр орчуулаарай. За дараагийн өгүүлбэрийг харъя. So you mean the stone is only safe as long as Quirrell stands up to Snape? Said Hermione in alarm. За дахин уншицгаая. So you mean the stone is only safe as long as Quirrell stands up to Snape? Said Hermione in alarm. За stand up here эсэргүүцэх гэсэн утгаар гарч ирж байна. Гурав дахь өгүүлбэрийг харъя. Harry
Harry, relax. Hermione is right. The stone is safe as long as Dumbledore is around. 자, дахин уншицгаая. Harry, relax. Hermione is right. The stone is safe as long as Dumbledore is around. гэсэн өгүүлбэр байна. За, холбоосоо маш сайн харж орчуулаарай. За, орчуулсан бол бүгдээрээ нэгдүгээр өгүүлбэрээс орчуулгыг харцгаая. За, нэгдүгээр өгүүлбэр. He would be able to read as long as he liked, as long as it took to find out who Flamel was. За, орчуулах юм бол өөрийн хүсснээрээ Flamel гэгч нь хэн болохыг мэдтлээ тэр ном уншиж болох байлаа. За, as long as he liked хэрэг өөрийн хүсснээр гэсэн санаагаар хэлж байна. За, монгол өгүүлбэрийг дахин харцгаая. Өөрийн хүсснээрээ мөн Flamel гэгч хэн болохыг мэдэх хүртлээр тэр ном уншиж болох байлаа. За, хоёрдугаар өгүүлбэр. So you mean the stone is only safe as long as the Quirrell stands up to Snape, said Hermione in alarm. За, орчуулах юм бол тэгэхээр Quirrell Snape-ийг эсэргүүцчил байвал чулуу аюулгүй гэж юу хэмээн Hermione гайхан асуув. Гэсэн өгүүлбэрээр тэгжил байвал ингэжил байвал гэд нөхцөл заачиж байна, тийм ээ. За, гуравдугаар өгүүлбэр. Harry, relax. Hermione is right. The stone is safe as long as Dumbledore is around. Энэ өгүүлбэрийг орчуулах юм бол Harry тайван бай. Hermione-гийн зөв. Dumbledore-ыг байж байхад юм бол чулуу аюулгүй. Гэсэн хэлбэрээр орчуулж болж байна. Хятад хэлний алсын зайн сургаалт. Англи хэлний гүнзгий шатны орчуулгын 8 дугаар хичээл үргэлжилж байна. Өнөөдрийн хичээлээр бид нэр цаг зайлсан байц гишүүн өгүүлбэрийн as soon as, once, as long as, so long as гэсэн холбоосуудыг оруулсан өгүүлбэрийг орчуулсан бол үргэлжлүүлэн whenever, every time буюу тэгэх тоолонд, тэгэх бүрт гэсэн утгатай холбоосыг орсон өгүүлбэрүүдийг харцгаая. Гол үйл үг ямар хэлбэртэй байгаа мөн гишүүн үйл үг нь ямар цагтаар байгааг маш сайн анзаараарай. Ингээд эхний өгүүлбэр whenever I see her, I say hello. Every time I see her, I say hello. За, энэ хоёрын хооронд утгын ялгаа байхгүй. За, орчуулах юм бол би түүнтэй уулзах бүрдээ сайн уу гэж хэлдэг. За, мөн би түүнтэй уулзах тоолондоо сайн уу гэж хэлдэг. Дараагийн өгүүлбэрийг харъя. Whenever Susan feels nervous, she chews her nails. Every time Susan feels nervous, she chews her nails. За, chew гэсэн жажлах гэсэн үйл үг байна. За, үүнийг орчуулах юм бол Susan сандрах тоолондоо хумсаа жажилдаг, хумсаа хаздаг. За, мөн бид нар Susan сандрах бүрдээ хумсаа хаздаг гэж орчуулж болох юм байна. За, дараагийн өгүүлбэр Bat and Buje feel homesick whenever they watch movie made in Mongolia. Bat and Buje feel homesick every time they watch movie made in Mongolia. Өгүүлбэрийн орчуулгыг харцгаая. Монголд хийсэн кино үзэх болгондоо Бат Бүжээ хоёр нутгаа сандаг. За, хэрэг өөрөөр хэлэх юм бол Монголд хийсэн кино үзэх тоолондоо Бат Бүжээ хоёр нутгаа сандаг. За, Монголд амьдардаг, гадаадд амьдардаг хүмүүс гэж болох юм, тийм ээ. Ингээд үргэлжлүүлээд the first time, the last time, the next time гэсэн холбоосуудыг өгүүлбэрүүдийн хамтдаа харцгаая. The first time that I went to Hufsel, I rode on the squatter ship. За, энэ өгүүлбэрийг орчуулах юм бол би анх удаа хөвсгөл явах үедээ Сүхбаатар онгоцонд суусан. Хоёрдугаар өгүүлбэр I didn't ride on the Сүхбаатар ship the last time I went to Hufsel. Орчуулах юм бол сүүлийн удаа би хөвсгөл явахдаа Сүхбаатар завинд суугаагүй. Сүхбаатар онгоцонд суугаагүй гэж орчуулах нь байна. За, дараагийн өгүүлбэр The next time I go to Hufsel, I will ride on the Сүхбаатар ship. За, энэ өгүүлбэрийг орчуулах юм бол дараагийн удаа би хөвсгөл явахдаа Сүхбаатар онгоцонд суунаа гэд ирээдүйн цагаар хэлэгдэж байна. За, ингээд өгүүлбэрийг дахин харцгаая. The first time I saw the Great Pyramids of Egypt, I was speechless. За, бид нэр the first time гэдгийг анх удаа
тэгэхтэй ингэхтэй гэд үйл өгөө тавьж өгөх нь тийм ээ. За энэ өгүүлбэрийг орчуулах юм бол би Египтийн пирамидыг анх удаа харахтаа хэлэх үггүй болсон. Үнэхээр гайхалтай байсан гэсэн юм санаагаар хэлж байна. Дараагийн өгүүлбэрийг харъя. Sam will not forget to take his glasses the next time he goes to the movies. Орчуулгын юм бол Sam дараагийн удаа кинонд явахдаа шидлээ мартахгүй авч явнаа гэсэн юм санаа гарч ирж байна. За тэгэхээр the first time гэд өгүүлбэр орж ирэх юм бол анхны удаа тэгэх ингэх. The next time гэд өгүүлбэр тавих юм бол дараагийн удаа тэгхтэй. За the last time гэх юм бол сүүлийн удаа тэгхтэй гэсэн утгаар орчуулдаг нэ. Үдсэн холбоосоо ашиглан өгүүлбэр орчуулцгаая. Эхний өгүүлбэр Hagrid has always wanted a dragon. He told me so the first time I ever met him, said Harry. За энэ өгүүлбэрийг дахин харцгаая. Hagrid has always wanted a dragon. He told me so the first time I've ever met him, said Harry. Дараагийн өгүүлбэр The next time his wife seemed to be depressed, he practiced listening to her. За Harry Potter номын хэсэг биш байна тийм ээ. The next time his wife seemed to be depressed, за depressed сэтгэлээр унах, he practiced listening to her. Зарчулсан бол бүгдээ нэгдүгээр өгүүлбэрийг харцгаая. Hagrid has always wanted a dragon. He told me so the first time I ever met him, said Harry. За энийг орчуулах юм бол Hagrid-тэй анх удаа уулзлаад тэр дандаа луутай болохыг хүсдэгэ надад хэлсэн гэж Harry хэлв. За дахин харцгаая. The first time бол анх удаа гэсэн санаагаар орж иж байна тийм ээ. Hagrid-тэй анх удаа уулзалтал дандаа луутай болохыг хүсдэгэ тэр надад хэлсэн гэж Harry хэлв. Дараагийн өгүүлбэрийг орчуулцгаая. The next time his wife seemed to be depressed, he practiced listening to her. Орчуулах юм бол дараагийн удаа эхнэр нь сэтгэлээр унсан санагдвал тэр түүнийг сонсох ёстойгоо ойлгов гэж орчуулж болох нэ. Гүнзгий шатны сүүлийн 3 дугаараар бид цаг заасан байц гишүүн өгүүлбэрийг дэлгэрэнгүй үзэж эдгээр өгүүлбэрийг оруулсан орчуулгыг хамтдаа хийцгээсэн билээ. Англи хэлний байц гишүүн ба гол өгүүлбэрийн үйл өгс нь бүх цаг дээр хувирдаг. Харин ирээдүйн цагийн хувьд хувирлан бусдаас арай өөр буюу байц гишүүн өгүүлбэр нь одоо цаг дээр харин гол өгүүлбэр нь will be going to гэсэн ирээдүйн цагийн туслах үеийг авдаг байна. Тэгэхээр англи хэлний байц гишүүн өгүүлбэр нь when, by the time, until, till, while, as, since, as soon as, once, as long as, so long as, whenever, every time, the first time, the last time, the next time гэсэн холбоосуудаар үүсдэг. Мэдээж англи хэлний эдгээр холбоосуудаас өөр олон холбоосууд байдаг бөгөөд бидний үздсэн холбоосууд хамгийн түгээмэл хэрэглэгддэг байна. Эд өнөөдрийн хичээлээр бас та бүхэн хэрэгтэй зүйл сурсан байх гэдэгт найдаж байна. Үздсэн зүйлээ маш сайн баттгаж хараарай. Хичээлтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн хичээлээр уулзлаа. Баяртай үзэгчтэй.